Зарим төр хэмжигчтэй ам нээвэл зочны ярьслага эхэлж байна. Энэ удаад бид хууль зүйн дотоод хэргийн дэд сайд солонгойг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр та одоо оюутгын гэрээг одоо засгийн газрын зүгээс одоо ахлаад удаж байна. Одоо 2 жил болчихъя. Тэгэхээр ер нь оюутгын гэрээний одоо явц ер нь одоо ямар шатандаа явна? Уг нь бол одоо хөрөнгө оруулагч талтай ширээний ард суугаад нэлээд удаж байгаа боловч зарим асуудал дээр ингээд санал нийлэхгүй асуудал гацаанд орчихвөө гэж ханцаарагдаад байна л да. Оюутгын төсөлтөд холбогдуулаад 2019 оны 92 дугаар тогтоол гэдэг улсын хурлын 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд бас 2020 онд засгийн газар ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж исэн. Тэгээ би 2020 оны 8 сараас хойш яг ажлын хэсэгт ороод ажилласан. Тэгээ 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд бас Rio Tinto компани оюутгын төслийн гадаадын хөрөнгө оруулалт талтай хамтын ажиллагааг бас өргөжүүлэх одоо хамтын ажиллагааг бас тэ илүү харилцан ашигтай байх бас нөхцөлийг бүрдүүлэх дээр анхаарад манай хэлцээрийн эхний үр дүн 2021 оны 12 сард гарсан. Тэгээд бас үзэгчд маань санаж байгаах бидний хувьд бас Монгол улс энэ оюутгын төсөлд 34% эзэмшээд өрөнд ороод исэн асуудал бүрэн одоо шийдвэрлэгдсэн. Тэгээд тухайн үед бас 2.3 тэрбум Америк долларын үр хоримтлагдаад байсан. Энэ үрийг бүрэн тэйлсэн. Тэгээд оюутгын төслийн гүний уурхайн бүтээн байгуулалтад бас шаардлагатаас нэмэлт хөрөнгийг гадаадын хөрөнгө оруулалт талаас тодорхой хугацаанд гаргаад манаас энэ 34% ноогдох бас хувь эзэмшил одоо бас өргөө байх тад нэмж зээл хоримтлогдохгүй байх тохиролцоог хийж чадсан. Тэгээд энэ хэлцээрийн бас үр дүн баталгаажуулж улсын хурлаас 103 дугаар тогтоолыг баталсан. Тэгээд одоо бол энэ 103 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажил үргэлжилжээ. Нөгөө талаас энэ 103 дугаар тогтоолын хамгийн чухал асуудал бол оюутгын төслийн татварын маргааны асуудал байдаг. Тэгээд татварын маргаантай холбогдох ажлын хэсгийг би ахлаад ажиллаж байгаа. Уул нь манай засгийн газар чинь миний санаж байгаагийн Лондонгийн арбитрийн шүүхэд одоо энэ Rio Tinto компанийг өгсөн гэж ялгаад байгаа ш. Нэг анх 150 сая долларын нэхэмжлэлтэй байсан сүүлд цоцоход 350 сая доллар болоод нэмэгдсэн байна гэдэг асуудал байна ш. Энэ оюутгын компани нэхэмжлэлтэй арбитрийн одоо маргаан яг татварын маргаан Лондонгийн олон улсын арбитрийн шүүхтэр одоо үргэлжлүүлж байгаа. Тэгэхээр энэ маргаан анх эхлэхдээ оюутгын компани одоо татварын ерхий газраас гаргасан одоо энэ татварын актуудыг хүлэн зөвшөөрөхгүйгээд бас маргаан эхэлж ирсэн. А бидний хувьд энэ маргаан дээр бол өөрсдөө байр суурийг хамгаалаад энэ татварын актууд маань үндсэлтэй маа гэд маргалдж байгаа. А засгийн газрын зүгээс бас энэ маргаанд бас байр суурийг хамгаалах мөн бас Монгол Улсын эрх ашгийг одоо тий хангах зорилгоор хоёрч сөрөг нэхэмжлэлийг бол гаргасан. Тэгэхээр энэ сөрөг нэхэмжлэл одоо бас маргааны нэг хэсэг болоод явж байгаа. Тэгэхээр нийт одоо маргааны үнийн дун бол одоо 350 сая Америк доллар буюу 1.3 их найд төргийн маргаан байна. Тэгээд тэнт одоо энэ одоо хүртэл энэ татварын актыг бол хүлэн зөвшөөрөхгүй хэвээр юм. Миний санаж байгаа их жилийн өмнө илүүтэй манай засгийн газартаа зөвшөлтсөд ойлголцсон ёо. Та нар тэр арбитрийн шүүхтэр тавьчаад байгаа тэр гомдлоо татад авчихаа гэж ийм хүсэлт ирсэн сураг байсан шүү дээ. Rio Tinto компаниас хоёр ч албан бичиг ирсэн. 2023 онд ирүүлсэн хоёр албан бичиг дээр бол аль болохын татварын маргааныг эвлэрлийн журмаар тий шийдвэрлэе. Ер нь бол тохиролцъё гэдэг бичиг ирсэн. Тэгэхээр бол бидний хувьд өнөөдөр Монгол Улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар татвараар асуудлаар альва нэг ажхуй нэгжтэй тохиролцох боломжгүй, эвлэрэх боломжгүй гэсэн. Тэгэхээр ер нь бол Rio Tinto компани санал бол одоо юу гэдэг бид нар одоо тий зөрчлийнхөө одоо нэг тодорхой хувийг хүлэн зөвшөөрч जैन а бусдыг нь бол хүлэн зөвшөөрөхгүй гэхдээ ер нь бол тий хэдүүлээ эвлрээд ингээ цаашаагаа явъя гэдэг санал байсан л да. А тэгээд ер нь бол өмнө нь бас Rio Tinto компани ижил төстэй саналыг бол сайхан билгийн засгийн газрын үүд тавиад одоо бидний хэл заншсан Дубайн гэрээ гэдэг баримтчгийг бас тэр дугуйн гэрээгээр чинь нэгэн бас 100 гаруй сая долларын татварыг бас тэгэлсэн байсан асуудал байсан баха. Дубайн гэрээгээр татварын асуудлыг зохицуулсан байдаг. Тэгээ энэ татварын асуудлыг Дубайн гэрээгээр зохицуулсан нь Монгол Улсын хууль тогтоомжийг зөрчсөн асуудал байдаг. Ягаад гэвэл засгийн газар дангаараа улсын хуралдаа зөвшөөрөлцөхгүйгээр татварын асуудлаар бол шийдвэрлэх боломжгүй. Тэгэхээр татварын байгууллагаас татварын шалгалт хийхдээ Дубайн гэрээгээр тохиролцсон гэдэг байгаа тийм асуудлуудыг бол хүчингүү гэж үзэж хэн шалгалт хийдэг гэж ойлгож байна. Тэгэхээр энэ татварын маргаан маань ерөөсөө 2013 оноос хойш одоо оюутгын компани
албаралтын одоо үйл ажиллагаа эхэлсэн байдаг. Тэр удаа үеэс л ер нь бол эхлэлтэй маргаан одоо үргэлжлээд явж гэн гэсэн. Сүүлийн 10 жилийн хугацаанд л хоригдлогдсон татварын өр гэж ойлгох уу? 3 жилийн хугацаанд. Ер нь одоо яг маргаан үүсгээд байгаа суур асуудлууд маань ерөөсөө л 2013 оноос эхлэлтэй ер нь бол талуудын хооронд бас үүссэн маргаан үргэлжлээд явж гэн гэж ойлгож байна. А бидний хувьд бол 350 сая долларын одоо маргаан гэдэг маань одоо нөхөн ноогдлолтой одоо татварын 3 акт гарсан. Энэ 3 актыг оюутлах компани хүлээн зөвшөөрөөгүй гэдэг одоо асуудлаар бас нэхэмжил гаргаад ихлүүлсэн маргаан байдаг. А ихтэй яг суур асуудал нь ерөөсөө яагаад бид нэг татварын маргаантай байгаа мб гэдээ аваад үцхээр энэ бол 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээний 2 дугаар бүлэг татварын орчин гэдэг одоо тий бүлэгт дурдсан заалтуудыг хэрхэн тайлбарлаж ойлгохгүй гэдгээс бас маргаан үүсдэг. Тэгээ ер нь бидний хувьд бас энэ татварын маргааныг бас Монгол Улсын талд шийдчихэж оюутлах төслөөс бас орлого тий татварын орлого бас ирээдүйд зохистой хэмжээнд Монгол Улсын төсөв төлөвлөрүүлэх боломж бүрдэн. Энэ оюутлах хөрөнгө оруулалтын тэр доктортой гэрээг байгуулахад тэр татварын орчин бол одоо Рио Тинтод бол маш их ашигтай. Өөрөөр хэлбэл одоо хичнээнч одоо Монгол Улсад татвар амнаат нэмэгдсэн байсан гэсэн 5% сэтрэхгүй гэдэг нэг юм. Гэтэл Эрдэнэт бол баг 20-30% амнаат төлж яхад Рио Тинто бол 5% төлсөн хэвэрэл байгаа шүү дээ. Ингэж харж үзээд байхад ягаад татвараа төлөхгүй байна гэдэг асуудал. Яг одоо таны ярьж байгаа асуудал бол нөөц ашигласны төлбөрийн асуудал. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээгээр тухайн үед Монгол Улсад хүчин төгөлдөр мөрдөгдөжсэн татварын хувь хэмжээг тогторжуулсан байдаг. А тэгвэл татварын хувь хэмжээг тогторжуулснаас гадна их маш их дэлгэрэнгүй татварын яг суурьтай холбоотой заалтууд тухайн хөрөнгө оруулалтын гэрээнд байдаг. А ашиг малтамлын нөөц ашигны төлбөр төлөхдөр бол бидний хувьд дагалдах элемент дээр нөөц ашигны төлбөр тооцно гэдэгтэй тооцож төлөх ёстой гэдэг маргаан байгаа. А тэрнээс яг 5% дээр бол одоо маргалдж байгаа зүйл байхгүй. Оюутлах компани энэ маргаан бол яг их цогц асуудал гэдэг л олон асуудал байдаг. Дагалдах элемент гэдэг маань зэсээс бусад элементийг илэрхтэй л гэдэг. Одоо зэс алт мөнгөн дээр нөөц ашигны төлбөр төлнө гэдэг байр суурийг оюутлах компани илэрхийлдэг. А гэхдээ яг нөгөө зэсийн баяжмалтлагтай агуулгыг аваад үзэхээр молибден гэх мэтчлэн бас бусад элементүүд байдаг. Тэгэхээр энэ бусад элементүүдтэйр бас нөөц ашигны төлбөр тооцох төлөх ёстой гэдгийг бол Монгол Улсын нөгөө өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ашт малтмлын хууль болон бусад хуулиараа одоо ингээд татварын албанаас тийм байр суурьтай. Аа яг маргаан үүсэж байгаа асуудал бол олон асуудал гэдэг л да. Яг би одоо тань ингээд жишээ дурдах юм бол оюутлах компаниас Рио Тинто компанид зээлийн хүүгийн төлбөр, менежментийн төлбөр одоо хэлбэрээр шилжүүлсэн төлбөрт ногдуулах бас татварын асуудал байдаг. Тэгэхээр энэ суудлын тооцох татварын асуудал нь маргааны бас томоохон хувийг эзэлдэг. Оюутлах компаниас агарын бохирдлын төлбөр төлөхгүй гэж маргалддаг. Ягаад гэхээр тухайн үед 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах үед агарын бохирдлын төлбөр гэдэг төлбөр Монгол Улсад байгаагүй гэдэг шалтгаанаар үнийн ус ашиглаж байгаа тэр төлбөрөө ч гэсэн төлж ийнү гэдэг чинь асуудал. Тэгэхээр үнийн ус дээр ч гэсэн бас тодорхой хэмжээгээр бас усны байгууллагаас тавьдаг шаардлагууд бол байдаг. Тэгээ бидний хувьд бол яг маргаантай холбогдуулаад бас яагаад бас энэ Монгол Улсад бас ашиггүй тий яг Рио Тинто компанид гадаадын хөрөнгө оруулалт талд ашигтай юм бэ гэдээ аваад үзэхээр хөрөнгө оруулалтын гэрээн дээр зардал цорьсон маш хөнгөлөлт хөлөлтүүд өгсөн байдаг. Тэгэхээр тухайн үед Монгол Улсад бас хүчин төгөлдөр мөрдөгдөжсэн одоо хуулийг бас аваад үзэхээр зарим талаараа одоо оюутлах компанид их давуу тал олгогдсон заалтыг хөрөнгө оруулалтын гэрээнд тусгацсан. Тухайлбал агуулгын салбарын хувьд одоо хөрс хуулалтын зардал гэх тодорхой зардлуудыг ашигт малтмлын одоо тусгай зөвшөөрөл хүчинтэй хугацаагаар одоо илгээдэл хоригдлын шимтгэл тооцдог юм уу? А яг оюутлах компанийн хувьд энэ хөрөнгө оруулалтын гэрээн дээр илгээдэл хоригдлын шимтгэл тооцох одоо зохицуултаас их оюутлах компанид ашигтайгаар тусгагдсан байдаг. Тэг ялангуяа одоо бусад одоо тий үндсэн хөрөнгөд зохицуулт дээр их дэлгэрэнгүйгээр гүний урхаан бүтээн байгуулалтын дэд бүтцийнхээ зардлуудыг оруулсан байдаг. Тэгэхээр гүний урхаан нь одоо өнөөдөр 7 тэрбум орчим Америк доллар ингээд хөрөнгө оруулалт хийсэн гэсэн мэдээлэлтэй. Нэмэлт одоо хөрөнгө оруулалтаас энэ жил үргэлжлээд явна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтаа 10 жилийн хугацаагаар илэгдэл хоригдлын шимтгэл тооцоод шулуун шугамын аргаар илэгдэл хоригдлыг тооцох бас зохицуулттай. Тэгэхээр бас энэ зохицуулт нь Монгол Улсад те одоо оюутлах компани ирээдүйд төлөх одоо татварын суурийг бууруулж байгаа одоо Монгол дөрөнгө ашиггүй заагдлыг
залталтаа. Тэгээ цаашлаад бас ер нь энэ зардал одоо ингээд нэмэгдээд байгаа асуудал дээр бид нараас байнга хяналт тавих шаардлагатай байдаг. Анх бол 4 тэрэм доллараар эхэлжсэн юм төсөл шүү дээ. Тэгтэл одоо ингээд одоо 4-5 дахин нэмэгдээд 10 жилийн хугацаанд одоо хөрөнгө оруулалтын хэмжээ нь огцон өссөн. А тэр хэмжээгээр манай Монголын тэр 34% ноогдох үрийн хэмжээг нэмэгдээд бид нар ингээд баялгаа ашиглуулдаг байгаа мөртлөө 2.3 тэрэм долларын өртөө болоод хувирцсан байсан шүү дээ. Тэгэхээр энийг одоо хэдийгээр одоо тэгэлсэн гэж байгаа боловч цааш та одоо Рио Тинтогийн зүгээс дахиад одоо ийм шаардлагатай байна гэдгээр гүний уурхаан зардлаа нэмэнгүүд дахиад бидний 34% дахиад үр үсэх юм эрсдэл байна тийм үү? Одоо бол 34% яг бидний хувь эзэмшилд өөр нэмж үүсэх бол эрсдэл бол арцсангүй баг. Аа нэмж одоо хөрөнгө оруулалт хийх хэрэгцээ шаардлага бол одоо нэмждэггүй. Одоо яг уу одоо энэ жил хийж байгаа хөрөнгө оруулалт нь ингээд гүний уурхаан бүтээн байгуулалттай хороод аа яг нэмэлт одоо капитал хөрөнгө оруулалт бол хийгдэхгүй гэсэн бол төсөөлөл байгаа. Аа гэхдээ мэдээж бол энэ төслийн бас хөрөнгө оруулалт одоо урсгал зардал гээд бас хийж байгаа одоо тий гарч байгаа энэ зардлууд дээр бид нар байнга хяналт тавих шаардлагатай. Ялангуяа Rio Tinto компани шилжүүлж байгаа зээлийн хүү, баталгааны шимтгэл, менежментийн төлбөр гээд зардлууд дээр бас байнга хяналт тавьж үүнийг бас бууруулах дээр анхаарах хэрэгтэй байгаа. Тэгэхээр наацх нь одоо анх тэр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахад бол одоо оюутгын компани бол зөвхөн Монголоос эрчим хүчээ ашиглах одоо ийм гэрээ байгаа. Гэтэл хятадаас жил бүр 200-аас 300 сая долларын одоо өртөгтэй цахилгааныг авч ашиглаж байна. Нөгөө талаараа одоо ингээд цахилгаан станц байгуулах, одоо зис баяжуулах үйлдвэр байгуулах. Тэгээд одоо өөр маш олон ингээд нөгөө нэг хөрөнгө оруулалтын гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй л яваад байна шүү дээ. Тэгэхээр энийг яах вэ? Тэгээ 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээг бүхэлд нь аваад үцхээр бас бидний хувьд айл залт нь биелэгдэв те юун дээр анхаарах ёстой байв гэх бас тодорхой сургамжууд байна л да. Тэгээд энэ жил одоо 2024 онд энэ гэрээ байгуулагдсны 15 жил болох гэж байна. Тэгэхээр таны хэлж байгаагаар бас хэрэгжээгүй заалтууч гэсэн байгаа. Тэгэхээр бид нараас тодорхой төслийг дэмжиж урт хугацаанд гэрээ байгуулж байгаа хөрөнгө оруулалтын гэрээ 30 жилийн хугацаатай байгуулагдсан. Тэгэхээр ийм урт хугацаатай гэрээ байгуулж байгаа тохиолдолд цаашгүй анхаарах нэг зүйл маань тухайн гэрээний хэрэгжилтийг тодорхой давтамжтайгаар талууд те эргэж хардаг байх механизмыг бүрдүүлэх нэг чухал гэдэг нь харагдаж байна. Тэгээд бидний хувьд ингээд тодорхой асуудал төвшүүлээ. Ялангуяа татварын маргаан те тодорхой маргаантай асуудал дээр ингээд асуудал төвшүүлэхээр Rio Tinto компани зүгээс энэ хөрөнгө оруулалтын гэрээгээр зохицуулж байгаа асуудал те бид нар энийг өөрчлөх шаардлагагүй. Бид нар энэ хөрөнгө оруулалтын гэрээг бол ер нь өөрчлөхгүй гэдэг байр суурьтай байдаг. Тэгэхээр бас энэ урт хугацаанта байгуулж байгаа хөрөнгө оруулалтын гэрээн дээр заашгүй анхаарах ёстой зүйл бол бид нар энэ гэрээний хэрэгжилтийг дүгнэх механизмыг бас суулгах ёстой байсан болов уу гэж бол хардаг. Төслийг мэдээж бид нар дэмжиж 30 жилийн хугацаанд одоо гэрээ байгуулсан. Гэхдээ одоо хувийн хвшилт ажиллаж байгаа одоо хүмүүс бол маш сайн мэдэх бах альч байгууллага 30 жилээр стратеги төлөвлөлтөө ол хийдэггүй. Хувийн одоо компани ялангуяа одоо үндэстэн дамансар Rio Tinto компанийн хувьд ч гэсэн тухайн байгууллагын одоо тий үйл ажиллагааны стратеги төлөвлөлт бол 5-10 жил байгаа хамгийн ихтэй. Тэгэхээр бас заавал бид нэг 30 жилийн баталгаа өгч тий 30 жилийн хугацаанд энэ гэрээ огт өөрчлөхгүй гэж удаас хэлэх нь бас эргээд одоо тий зөв буруу юу гэдгийг бас одоо бас дүгнэх бас хангалттай цаг болсон байна. Та бас түрүүн дурдаад байсан ингээд анх энэ гэрээ байгуулагдахаас хойш байгуулснаас хойш энэ зардал нь бас их нэмэгдсэн ингээд. Тэгэхээр 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах үед биднэрт өгсөн техник эдийн засгийн үндэслэл өнөөдөр маш их өөрчлөгдсөн. Одоо хөрөнгө оруулалтын зардал нь бол 3 дахин нэмэгдсэн байгаа. Тэгээд ингээд аваад үзэхээр бас тухайн үед хөрөнгө оруулалтын зардал суурилсан татварын хөнгөлөлт чөлөөлтүүдийг бас өгснө. Одоо хөрөнгө оруулалтын гэрээнд тусгасан нь бидэрт ашигтай байсан уу те? Энэ бас хөрөнгө оруулалтын зардлын хэмжээ нь ингэж их өөрчлөгдөж байгаа учраас бидний хувьд бас энэ гэрээг эргэж харах боломж бүрдэж гэнүү гэдгийг бас гадаадын хөрөнгө оруулагч талтаас эргэж бас зайлшгүй бас ярих судаас асуудлууд бол байдаг. Тэгэхээр энэ төсөл бол одоо 30 жилийн хугацаатай төсөл гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо ингэ талдаа орчлоо. 15 жил болох гэж байна. Тэгтэл монголчууд одоо нөгөө хизээ тэр оюутгын ордоос ер нь хувь хишиг хүртэх юм бэ? Монголын тал ноогд ашиг авах юм бэ гэдэг асуудал ч одоо хүртэл эргэлзээтэй. Тэгээд дубын гэрээгээр одоо энэ ноогд ашиг авах
хугацаа 17 жилээр ухраацсан байсныг хүчингү болгосон гэж ойлгоод байгаа шүү дээ. Хүчингү болсон бол одоо юу гэсэн өнөө маргаашгүй одоо ер нь Монголын тал ногд ашиг аваад эхлэх цаг нь болсон юм шүү. Гэхдээ Зубан гэрээ байгуулад баг ногд ашиг авахгүй ч нөхцөлд орсон байсан шүү дээ. Тэр нь бас бидний хувьд бас тухайн үед яг 34% өөр тэгэлсэн нь бас ногд ашиг авах боломж бүрдүүлсэн. Тэгээ яг 2020 оны 12 дугаар сард Rio Tinto компаниас ирүүлсэн санхүүгийн загвар бол ер нь бол маш одоо Монгол улсад ашиггүй нөхцөл байдал бүрдсэн байсан. Дараагийн 30 жилийн ингээд төрөнхөө ингээд төсөөлөл одоо тухайн одоо загварт орсон. Монголчуудад хэдэн оноос ногд ашиг нь өгнө гэж яхийн. Тэгээ яг 2020 онд авсан санхүүгийн загвар дээр бол огт ногд ашиг авахаргүйсэн байхгүй. Тэгээ харин ч одоо бид нар нөгөө өртөө үлдэхээр ирсэн. Тэгээ ягаад гэхээр нөгөө баялгаа ухуусныхаа төлөө ямар ч хувь өртөхгүйгээр бүр өртөө болно гэдэг ч одоо. Тэгээд гэхдээ одоо энэ ч бол засагдсан шүү дээ. 2021 онд нөгөө үр бүрэн тэглээд одоо энэ 2.3 тэрбумын үр бүрэн тэглэгдээ. Тэгээс үргүй байл. Нэмэлт одоо энэ бас гарах санхүүжилтийг тодорхой хугацаагаар Rio Tinto компани хариуцна гэв. Тэгээ одоо 34% бол огт үр байхгүй. А 34% одоо бид нар ногд ашиг бол авна. За гэхдээ ингэж авахтаа хэзээ нээсэн? Одоо энэ оюутгын компанийн одоо үйл ажиллагааны зардлыг санхүүжүүлж байгаа, гүний урхагийг санхүүжүүлж байгаа зээл нь бас төлөгдсөний дараа ногд ашиг төлөхөөр заалт одоо гэрээнүүд дээр байдаг. Энэ заалтыг бас бид эргэж хараад энэ үрийн дарамтыг бууруулах, ялангуяа Rio Tinto компаниас оюутгын компанид өгж байгаа өгсөн зээл болон зээлийн хүүг бас эргэж харж ийж бас тодорхой хэмжээгээр ногд ашиг төлөх хугацаа наашлна. Тэгэхээр одоо хэд гэсэн үг вэ? Одоо нэг хөрөнгө оруулалтын зардал нэмэгдсэн тэр хэмжээгээр юм биш үү? Одоо оюутгын компани оны одоо 2023 оны эцсэхэд 16 тэрбум хүртэл амрикт доллар өртөө байгаа. Тэгэхээр яг надад ирсэн байсан тооцоолоор яг хүү тооцоод явж байгаа ингээд юг нь харахаар 15 тэрбум бол аль хэдийн гарцсан. Ер нь бол жилийн эцсээр 16 тэрбум хүрэх тооцоол ирсэн байсан. Дөрөв хүрчээж Монголд ногд ашиг өгнө гэдэг. Тэгээд 4 орчим тэрбум Америк доллар нь төслийн санхүүжилтийн зээлгээд үлдэгдэл нь ухтаа зэрэг Rio Tinto компанид төлөх зээл байгаа. Тэгэхээр яг 2021 оны онтой харьцуулахад оюутгын компанийн өр их хэмжээгээр нэмэгдчихэд байгаа л да. Тэгээ энэ өөр яагаад нэмэгдвэ гэдээ бид нэг бас дүн шинжилгээ хийгээд үзэхээр Rio Tinto компаниас оюутгын компанид өгж байгаа зээл одоо энэ хувийнлэгчийн зээл гэж хэлээд байдаг. Энэ хувийнлэгчийн зээлийн одоо хүү их өндөр 6.5% дээр нэмэх нь Лондонгийн одоо банк хорондын суур хүүгээд байдаг. Тэгээ энэ суур хүү маань нэмэгдчихэд байгаа. Тэгэхээр одоо SFOR гэж хэлээд байгаа энэ суур хүү нэмэгдээд одоо ер нь бол яг бодит бас зээлийн өртгөх нь 11-12 орчим хувь болчиход байгаа жил болгон. Тэгэхээр энэ одоо Rio Tinto компани төлөх ёстой одоо тий зээлд жилийн одоо 11-12% хүү тооцогдоод байна. А гэхдээ хүү тооцогдохдоо улирал тутам хүү тооцогдоод тэгээд дараа дараагийн улиралаас хүү төр хүү тооцогдоод явчихдаг. Тэгэхээр бас нөгөө ерөнхийдөө суур одоо нөгөө зээлийн хэмжээ нь их тэгээд зээлийн хүү нь их байгаа учраас оюутгын компани дээр бас ирж байгаа үрийн дарамт жилэр өг тусан бас их хурдцтай нэмэгдээд байгаа. Тэгэхээр бас Rio Tinto компанида энэ чиглэлээр бас зайлшгүй бас ярилцах шаардлага байна. Тэгэхээр таныхаар бол энэ 16 тэрм долларын одоо үрийг оюутгын ордыг барьцаалаад олон улсын 15-6 банкнаас зээл аваад тэр зээлийнх нь хүү жилийн 12% хүү гэхээр ч одоо жил болгон зүгээр дунджаар л нэг 2 сая долларын хүүг одоо ингээд хоосон төлөд байгаа юм асуудал үүсгэж байгаа юм шүү. Нийт одоо зээлийн багт одоо зээлийн хэмжээг нь аваад үзэхээр 4 орчим Америк доллар нь гадаадын банк санхүүгийн байгууллагаас авсан зээл байдаг. А үлдэгдэл 12 орчим тэрбум Америк доллар нь Rio Tinto компани төлөх ёстой зээл واخгүй. Тэгэхээр бас бидний хувьд маш их анхаарах ёстой зүйл маань аль болох тэ богдохын хугацаанд энэ гадаадын банк санхүүгийн байгууллагаас авсан зээлийг одоо тэг эргүүлж төлөхөд анхаарах. А нөгөө талаас нь Rio Tinto компанид компаниас олгосон зээлийн хүүг буруулах дээр заашгүй анхаарах шаардлагатай. Ингэчээж бас ногдл ашиг төлөх хугацаа бас наашлна. 2000 оны гэрээн дээр чинь хэдэн оноос ногдл ашиг үүртэх гэсэн заатай? Яг гэрээн дээр бол ногдл ашиг авах хугацаа бол тодорхой бол байдаггүй. Энэ бол яг тухайн төслийн энэ техник эдийн засгийн үндэслэл санхүүгийн загвар дээр бол төсөөллүүд бол байдаг. А гэхдээ
бидний анх төсөөлж ирсэн хугацаа жил ирэх тусам ингээ хойшлоод байгаа асуудал байгаа. Ялангуяа бас энэ Дубайн гэрээ байгуулснаас шалтгаалаад бараг ноогдлоо шиг авахгүй болцсон басан асуудал байдаг. Гэтэл ямар ч бас энэ асуудал засагдсан. Тэгэхээр оюутлаа компани ашигтай ажиллаж эхэлсний дараа бид нар Yotinta компанитай адилхан нөхцөлөөр ямар ч байсан ноогдлоо шиг авна. А гэхдээ ноогдлоо шиг авах суур нөхцөлийг бид нар бас бүрдүүлэхэд оюутлаа компанийн зардал бас хяналт тавих шаардлага бас байгаад байдаг. Тэгээд төрийн дурдсан зээлийн хөвг бууруулах, үрийн дарамтыг бууруулах, үйл ажиллагааны зардал энэ тодорхой зардлууд дээр бас тэ эргэж харах бас зардал бууруулах дээр юм дээр анхаарах үгэд. Тэгээд бас одоо Yotinta компаниас бас гаргадаг мэдээлэлдэр байдаг л та. Гэхдээ хөнгө оруулалтын зардал өсөд байгаа гэдэг чинь бараг сайн юм биш үү тийм Монгол улсад илүү их мөнгө орч ирээд байдаг гэдэг тийм. А тийм өрн нэмэгдэх гэдэг. Гэтэл энэ нь эргээд ноглаа шиг авах хугацаа хоош. Өрн одоо тийм оюутлаа компани нөгөө үйл ажиллагааны зардал одоо тийм нэмэгдээд байна гэдэг чинь өрөө төлж чадахгүй зээлийн дарамт нь улам нэмэгдээд байдаг. Энэ эргээгээд бас Монгол улсад төлөх татварын бууруулаад байдаг ноглаа шиг авах хугацааг хойшлуулад байдаг асуудлууд байдаг. Тэгэхээр бас А заашгүй бидний хувьд анхаарах ёстой зүйл маань Yotinta компаниас төлөх зээлийн одоо хүүг зээлийн дарамтыг бууруулах Yotinta компаниас төлж байгаа менежментийн төлбөрүүд эдэг менежментийн төлбөрийг бас бодиттой гүйцэтгэлтэй уялдуулах мөн бас Yotinta компани төлж байгаа баталгааны шимтгэлийн асуудал эдэг энэ баталгааны шимтгэл бас бодиттой юугүй юу гэдэг. Тэгээд энэ бүх асуудлууд татварын маргааны нэг хэсэг одоо ч гэсэн бас маргалдж байгаа асуудлуудын нэг энэ бүх асуудлууд байгаа гэж хэлж байна. Тэрсэд манай засгийн газар одоо зөвхөн оюутлаа компани өгсөн хорлох зарлагын мэдээлэл авч үзэл тэрэн дээр нь ингээд өөртөө дүн шинжилгээ хийгээд байх юм. Уг нь бид нэр өөртөө хөндлөнгөөс нь хянах юм бол тэдний өгсөн мэдээлэлээр өөртөөгөө мэдээлэл харьцуулж харчиж сайн ингэж маргамаар байгаагүй. Гэтэл бид нар хилээр гарч байгаа тэр экспортын зэсийн бажмал доторх орц морц бүр хэр хэмжээнд гарч байгаа нь тодорхойгүй. Хэр хэмжээний орлого одоо Yotintaд орж иж байгаа нь тодорхойгүй. Дандаа гадны банкуудаар дамжиж байна. Тэгэхээр Монголын банкуд дээр одоо орлого зарлага нь дамжиж биднэрт хяналт тавих боломж бүрд юм шүү. Бас яг нэг зөвлөгийг тодруулахад бид нар бас ямар ч хяналт шалгалтгүйгээр ингээд зэсийн байжмал экспортлцоо гэж ойлгож болохгүй. Тэндээ тодорхой гайлын бүрдүүлэлт хийх одоо тий гайлын хяналт шалгалт явж байгаа. Бидний хувьд бас гайлын лабораторийн шинжилгээгээр тухайн зэсийн байжмалд ямар агуулгатай байна гэдэг дээр тухай бүр ингээд тий Монгол Улсын хууль тогтоомжийн дагуу тодорхой бас хяналтууд явж байгаа. Татварын хяналт шалгалт хийгдчих гэсэн оюутлаа компани шаардлагатай бүх мэдээллийг гаргуулж аваад татварын шалгалт хийж байна. Хамгийн гол зүйл нь оюутлаа компанид бид 34% эзэмшиж байгаа хувьцаа эзэмшигчдийн хувьд энэ компанийн үйл ажиллагаанд бодиттоогоор хяналт тавих боломж байна уу? Механизмыг бүрдүүлэх, илүү сайжруулах. Энэ хяналтыг хэн хэрэгжүүлэх ёстой вэ гэхээр Эрдэнэс оюутлаа компани байгаа. Монгол улсын онтад төрийн өмчт Эрдэнэс оюутлаа компани манай одоо 34% эзэмшиж байгаа энэ одоо тий эрхийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр Эрдэнэс оюутлаа компани дээр сайн чадвартай тий бэжэж бид нар хяналт сайн тавина. Таны бас дурдж байгаа энэ Монгол улсад орлогоо оруулж ирэхгүй байгаа асуудал бол бидний бас зайлшгүй анхаарах ёстой асуудал. Монголын банкар дамжуулах боломж байгаа юу? Тэгээ энэ асуудлыг бас бид нар байнга гаргаж тавьдаг. Тэгэхээр энэ асуудал дээр бас үргэлжлүүлж бас асуудлууд бол тий хилцэгдээд явах бах. Yotinta компанийн зүгээс бол үнэн дээр бол байн ол одоо татгалцсан одоо хариу бол өгдөг. Яагаад татгалцаад байна? Орлогон дээр бол бүртгэж байгаа орлого дээр бол бидний хувьд холбогдох гэрээг тий зэсийн байжл борж борлуулж байгаа гэрээ холбогдох бас гэрээнүүдийг татварын хяналт хийх явцад бас үзээд орлого дээр бол мэдээж бол тодорхой хэмжээгээр ингээд хяналт тавиад ажиллаж байна. Хамгийн чухал зүйл нь одоо яг үн шилжилтийн одоо хяналт шалгалт одоо ялангуяа одоо оюутлаа компаниас Yotinta компанид одоо харилцаа хамааралтай компаниудтай тий бараа ажил үйлчилгээ авахтаа бодиттой зах зээлийн үнээр авж гэнүүгүй юу тий энэ асуудал дээр хяналт шалгалт одоо үн шилжилтийн хяналт шалгалт бол маш чухал байдаг. Нөгөө талаас бас яг энэ оюутлаа компаний үйл ажиллагааны зардлууд дээр бас тий бодиттой бас хяналт тавих. Энэ нэр бол илүү Эрдэнэс оюутлаа компани бод хийх ёстой чиг үүрэг гаргаад байгаа. Тэгэхээр Yotinta компани энэ компани 66% эзэмшдэг хувьцаа эзэмшигч нөгөө талаас менежментийг бас хэрэгжүүлдэг. Гэхдээ 66% хувьцаа эзэмшигч менежментийг хэрэгжүүлж байгаа тохиолдолд бид нар заавалчгүй те менежмент хэрэгжүүлэгчүүдэд итгээд томлоод
менежментийн төлбөр төлөөд авах шаардлагатай юу? Эсвэл одоо тэ засаглалын хувьд өөр бас боломж тогтолцоог бий болохгүй гэдэг дээр бас хөрөнгө оруулалт талтаа үргэлжлүүлж ярих шаардлагатай. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бол дэлхийн зах зээл дэх зэсийн үн доктортой өндөр хэвээр байгаад байна шүү дээ. Цаашдаа ч өсөх магадлалтай байна. Тэгэхээр энэ алтан үеийг ашиглаад бид нар одоо ингээд хөрөнгө оруулалтын гэрээгээ сайжруулад юм уу Монголын талд ашигтай болгочмаар байдаг. Гэтэл одоо ингээд гадагшаа ямар үнээр одоо реатента цааш нь дамжуулж энэ зэсийн байжмлаа зараад байгаа нь бас тодорхойгүй юм байдалтай байна. Ер нь зүгээр засгийн газраас ойр үед ер нь одоо энэ ойдлогоо ч юм уу эрдэнтийн зэсийг одоо ингээд бичээр зардаг болох юм одоо бас асуудлыг тавиад байгаа шиг байна. Тэгэхээр энэ боломж байга болов. Ашигт малтмлын нөөц засгийн төлбөр төлөхдөө Монгол Улсын хилээр гарч байгаа зэсийн байжмал дээр одоо тий агуулагдж байгаа зэс алт мөнгөн дээр одоо бид нар нөөц засгийн төлбөр тооцохдоо дэлхийн зах зээлийн үнийг баримталдаг. Яг зэсийн байжмал ямар үнээр өтэ худалдаалагдчихээн гэдэг дээр борлуулж байгаа бас зэсийн борлуулалтын үнийн мэдээлэл Эрдэнэ Саяарлах компанидэр очдог. Татварын байгууллагаас бас хэн шалгалт хийхтэй бас энэ холбоотой мэдээллийг бас авдаг. Нөгөө талаас таны ярьж байгаа одоо тий зэсийн байжмлыг одоо тий биржээр худалдаалах боломж байгаа юу гэдэг. Тэгэхээр бас зэсийн газрын хуралдаанаас шийдвэр гаргаад биржээр одоо тий зэсийн байжмал худалдаалах бас боломжийг одоо нээлттэй болгосон. Одоо Эрдэнэт одоо тий үйлдвэрээс бол эхлэж байна. Хоёрдугаар компанидэр бас энэ одоо шаардлагыг бол мэдээж хүргүүлнэ. Гэхдээ нөгөө талаасаа бидний хувьд бас тухайн оюутлоо төслийн хөрөнгө оруулалтын гэрээн дээр мөнтэй холбоотой заалт байгаа юугүй юу гэдэгт бас маргаан үүсч болтшгүй. Тэгэхээр үргэлжлүүлээд бас ярилцаад явах бас зүйлс бол байгаа. Цаашдаа яг оюутлоо төсөл дээр бидний хувьд бол ингээд маргаангүй баяа ялангуяа татварын маргаангүй баяа гэд аваад үтсэх юм бол хөрөнгө оруулалтын гэрээний тодорхой зүйл заалтыг эргэж харахаас өөр аргагүй. Эргэж харна гэдэг нь хөрөнгө оруулалтын гэрээнд нэмэлт өөрчлөлт оруулах тэ хүртэл хэмжээний асуудал яригддаг. Тэгэхээр ерөнхийдөө гардаг асуудал юу вэ гэхээр засгийн газар ингээд хөрөнгө оруулагчаа тэ хөөж явуулах гэдэг юм ч гэтиймүү. Асквал одоо сөрөг пиар яваад байна. Аюул тэмнэг тийм сөрөг хандлага байдаг л та. Одоо ер нь бол энэ хөрөнгө оруулалтын гэрээг л өөрчилчихэл юм бол манай гадаадын одоо хөрөнгө оруулалтын орчинд их сөргөөр нөлөөлнө ч гэтиймүү тэ. Гадныхан одоо үргэж зүхтэн гэлээ. Тэ үргэж зүхтэн одоо тэ засгийн газар одоо хөрөнгө оруулагчаа хүндлэхгүй байх, хөрөнгө оруулагчийнхаа тэ нөхцөл байдлыг одоо дордуулж ийн ч гэтиймүү тэ. Гэхдээ мэдээж маргаан үсэт байгаа асуудал байх юм бол тэр маргааныг аль болох те шийдвэрлэх гарц байна юу байна гэдэг дээр анхаарч ийж маргаангүйгээр те татвараа төлөөд тодорхой асуудлууд шийдэгдэд явах уу гэдэг дээр бас мэдээж хөрөнгө оруулагч талд ч гэсэн бас бодох ёстой зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо засгийн газар хөрөнгө оруулагчтай хэлцээрийн ширээний ард суугаад дөрөв дэх жил рүү орчлоо шүү дээ. Тийм үү? Яг тодорхой хэмжээнд дахиц байна. Яг тэр татварын асуудал болон бусад одоо юу гэдгийг одоо монголчуудад оногдох тэр ноогдл ашгийг хүртэх асуудал дээр эргээд ингээд ойлголцохгүй хоёр тийш хараа суучаад байгаа юм байна. Тэгэхээр энэ ойр үед ер нь энэ асуудал дээр дахиад одоо нааштай шийдэх боломж байна уу? Би түрүүнд орсон татварын маргаан бол ялцчихгүй бас энэ одоо олон маргааны суур асуудал байдаг. Тэгээд энэ татварын маргаан дээр бас гарч байгаа асуудлууд одоо менежментийн төлбөр, баталгааны шимтгэл, зээлийн хөө, тэ үрийн дарамт гэдэг энэ асуудал ер нь бас яг нүүн шилжилтийн асуудлуудаас манай тоолд шийдэгдчихэж бидний хувьд бас ойлгох төслөөс бодтоо бас татварын орлого бас цохох хэмжээгээр авах боломж бүрдэнэ. Ноогдол ашиг авах төрч гэсэн бас түрүүнд дурдсан энэ зээлийн хүүгийн дарамт, ойдлогын компани үр ашигтай ажиллахаа гэд бас анхаарах асуудлууд бол байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бас засгийн газрын зүгээс байнга анхаарлаа хандуулж хяналт сайн тавьж ээж үр дүнд хүрнэ. Татварын маргааныг бас Монгол Улсын одоо эрх ашигт нийцүүлж шийдвэрлүүлэх дээр бас бид нар бэлтгэл ажиллагаа хангаад ажиллаж байна. Бид нар бас энэ арбитражийн маргааны бас яг хэрэг хин шийдвэрлэх онцлогоо шалтгаалаад олон улсын хуулийн фермтэй бол хамтарч ажиллаж байгаа. Тэгээ энэ бас бид нар дангаараа бас энэ маргаанд бас тий өөрсдөө хамгаалаад орох гэхээс илүү олон улсын зөвлөхүүдтэй мэрэлсэн бас хуулийн зөвлөх, санхүүгийн зөвлөх гэд одоо зөвлөхүүдтэй хамтарч ажиллаж яаж үр дүнд хүрнэ. Дээр нь яг надад харамсалтай санагддаг нэг зүйл нь одоо энэ гэрээг бас анх одоо хилцэгт одоо тий байгуулах явцад бас бид нар энэ нөгөө төслийн талаар хангалттай хэмжээнд мэдээлэлтэй байсан уу гэдээ аваад үзэхэд мэдээлэхгүй байсан л та. Тэгээд ямар ч мэрэгчлийн бас устдчид энэ гэрээн дээр суусан нь бас алдаа болсон баг. Тэгээд цаашлаад бас яалтчгүй анхаарах ёстой зүйл байгаа. Тэг ялангуяа Ороно гэдэг бас Францын хөрөнгө оруулагч талтай бас хөрөнгө оруулалтын гэрээний яриа хэлцээ үргэлжлүүлж байна. Тэг энэ дээр ч гэсэн бидний одоо бас оюутлогын төслөөс бас
сургамжаа тий бас бодтойгоор амьдралд бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Ялангуяа бас хөрөнгө оруулалтын гэрээнд урт хугацаагаар байгуулж байгаа хөрөнгө оруулалтын гэрээнд гэрээг дүгнэх, гэрээний бас хэрэгжилтийг хоёр талаасаа бас ярилцах механизмыг бас оруулах зайлшгүй шаардлагатай. Цаашдаа улирхан төслүүдээ бас амжилттай хэрэгжүүлж гадаадын хөрөнгө оруулагч талтай харилцан ашигтай хамтарч ажиллахад бас ялтчгүй хөрөнгө оруулалтын асуудал дээр нь оюутлахоо төсөл бол маш том бас сургамжууд өгсөн л дээ. Тэгэхээр сүүлийн 15 жилийн хугацаанд энэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдсанаас хойш үе үеийн засгийн газар тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулагчдын талд ингээд одоо тэднэрт тал зассан байдлаар ингээд асуудалт хандаж ирсэн байна л да. А тэгвэл таник бас ингээд сүүлийн 4 жилд энэ Рио Тинтотой хэлцээрийн ширээний ард суухта Монголын талын эрх ашигыг нэлийн хатуу хамгаалсан нилээд чамбай тим хүн байна гэж анзаарагдсан л да. Тэгэхээр ер нь зөвхөн янз бүрийн одоо юу гэдгийг юм байдлаар өөрийн чинь тал засч одоо өөртөө уруулах гэсэн тим хандлага байдгүй. Тэг яагаад миний хувьд Монгол улсын үеийн засгийн газар хайлуулах тэг Монгол улсад ашигтай байх шийдвэр гаргахын төлөө ажилласан болов гэж боддог. Тэрнээс одоо ингээд асуудлыг бол хоригдуулсан зүйл бол одоо яхав санаатаагаар тийм зүйл бол хийгээгүй болов гэж боддог. Мэдээж засгийн газрууд ажиллаж байгаа нөхцөл бол өөр өөр. Гэхдээ мэдээж анхаарах ёстой зүйл маань бидний хувьд одоо ийм томоохон төслийн хөрөнгө оруулалтын гэрээний одоо тий хилцээрийг хийхдээ айлуулах мэрэгжлийн багаар тий асуудлыг бас сайн тухацтай дүн шинжилгээ хийлгэх яриа хэлцэндээ сайн бэлдсэний үндсэн дээр Монгол улсад бас хэрэгтэй Монгол улсын эрх ашигт нийцсэн үр дүн гарна. Тэгэд ажлын хэсгийн хувьд бол сүүлийн 4 жил ерөнхий сайд оюун эрдний улс төрийн манлайлал бас улс төрийн хүсэл зоригт маш их бас дэмжлэг болсон. Тэгэхээр бас ерөнхий сайд оюун эрдэнэс тодорхой шаардлагуудыг Рио Тинто компани удирдлагуудад тавьжээж байр суурин дээр бас хатуу зогсчээж яриа хэлцээс үр дүнтэй болж исэн. Өөрөө чинь одоо ингээд ямар нэгэн байдлаар одоо ургуулах гэд татгалцахын аргагүй тийм саналууд тавьж исэн тохиолдол байна уу? Тэгээд надад бол тийм санал бол ирж байгаагүй. Тэгээд би бол яг мэрэгшлийн одоо хуульч хүний хувьд тухайн бас яриа хэлцээг үр дүнтэй болгох дээр юм дээр анхаарах уу гэдэг дээр бол анхаарад Монгол Улсын эрх ашигт нийцүүлэх Монгол Улсын эрх ашигийг хангахад зайлшгүй шаардлагатай зөвлөлүүд дээр л анхаарч л одоо тий айлуулах ажлаа хийхийг ирмэлсэн. Гадаадын хөрөнгө оруулалт тал Рио Тинто компаниг тодорхой асуудал дээр буулт хэлэхийн тулд өөрөө мэдээлэлтэй байх ёстой шүү. Бид нар мэдээлэлтэй байх ёстой. Бид нар өөрсдөө маш сайн гэрийн даалгавраа хийх ёстой. Өөрсдөө дүн шинжилгээ сайн хийх ёстой. Мэдээлэл сайн цуглуулах хэрэгтэй. Бид нар өөрсдөө залхуурч болохгүй. Амьд нь багтаад байхгүй л байх ёстой. Тий, тэгээд бас Рио Тинто компанийн тавьж байгаа саналууд дээр маш сайн дүн шинжилгээ хийх Монгол улсад үнэхээр ашигтай юугүй юу гэдэг одоо түрүүн бас дурдсан Рио Тинто компаниас татварын асуудал дээр бас эвлэрийгээд хоёр чутагийн санал ирсэн. Тэгээ бидний хувьд бас сангийн яамд саналыг өргүүлээд үнэхээр Монгол ашиг улсад ашигтай санал байна уугүй юу гэдэг дээр бас дүн шинжилгээ хийгээд тэр саналыг бас хүлээж авах шаардлагагүй гэдэг бас байр суурь одоо тий суртай болсон. Тэгэхээр та өөрөө ийм хатуу зарчимч одоо хүм гэж харагдаж байна л да. Ерөн зүгээр яг энэ томоохон төслийн гол иргэцэн одоо нөхцөлийг бас одоо та ингээ гэрхэн ажиллаж байгаагүй үед бас өөрийн тань энэ нарийн мэрэгсэн мэрэгжлийн одоо чадвар нөлөөлж байгаа гэж харж байна. Тэгэхээр та чинь хаана одоо хуульч мэрэгжил эзэмшсэн блээ? Би анх Унгар улсад засгийн газрын тэтгэлгээр эрх зүйч мэрэгжил эзэмшсэн. Тэгээ Унгарын Өөлтөш Лорондын шинжилх ухааны их сургуулийн харьяа хууль зүйн улс төрийн шинжилх ухааны факультетийг 2007 онд төгссөн. Тэгээ тэрнээс хойш Их Британд тэгээ дараа нь Америк нэгдсэн улсад магистрт суралцсан. Тэгэхээр ерөн зүгээр яг олон улсын хэмжээнд та нь хуульч мэрэгжлийг эзэмсэн учраас ялангуяа хууль эрхцэн гэрээний асуудал дээр та илүү бас туршлагатай байсан уу? Урд нь өөр одоо ямар төсөл дээр байж? Тий, ер нь миний яг мэрэгсэн чиглэл бол олон улсын гэрээ хэлцэл. Тэгээд ер нь бас олон улсын бизнесийн гэрээ хэлцлүүд дээр зөвлөгөө өгөх байсан. Тэгээд 2007 онд би сургуулаа төгсснөөс хойш яг хийсэн ажил бол яг Монгол улсад бас үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын банк санхүүгийн байгууллагууд, гадаадын хөрөнгө оруулагчид, тэгээд бас гадаадаас хөрөнгө оруулалт татж байгаа Монголын компаниудад хуулийн чиглэлээр зөвлөх үйлчилгээ үзүүлэх чиглэлээр ер нь дагнж ажиллаж ирсэн. Яг миний мэрэгжлийн хувьд яг хуульч мэрэгчлэр ажиллаад зөвлөх үйлчилгээ үзүүлээд ажиллах юм бас нэг яг энэ чиглэлээр ажилладаг хүмүүсийн хувьд нэг олон улсад хүлээмж шүргдээгээд нэг хийдэг зүйл нь
Нью-Йоркийн хуульчийн шалгалт өгөөд Нью-Йорк мужид бас хуульчаар ажиллах зөвшөөрөл авах байдаг. Тэгээд би 2015 онд Харвардын хуулийн сургууль төгсөөд Нью-Йоркийн хуульчийн шалгалт өгөөд тэгээд яг шалгалтандаа тэнцээд Нью-Йорк мужид хуульчаар ажиллах бас эрх авч ирсэн. Дараа нь бас 2 жилийн дараа Английн хуулиар бас зөвлөгөө өгөх эрх авч ирсэн. Тэгээд яг энэ бас нөгөө би нөгөө мэрэгжлийнхаа хувьд бас олон улсад хүлэн зөвшөөрөгдөх одоо тий бас чиглэлээр хийсэн зүйлс бол яалтчгүй мэдээж туршлага нэмсэн. А тэгээ энэ оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ гих мэт бас энэ томоохон үндэстэн намсан компаниудтай байгуулдаг гэрээнүүдтэй бас тий дээр ажиллахад ч гэсэн дэмжлэг болсон л тоо. Тэгээ тэгэхээр тань шиг одоо энэ Америкт Англид одоо ингээд хуульчаар ажиллах одоо бүрэн чадамжтай гэдгийг харуулсан хүн Монголд одоо ингээд ажиллахад мэдээж хөлбөрийн үнэлэмж бол баг тэнгэр газар шиг ялгаад байгаа байх та. Тэгэхээр одоо дэдсэдийн цалин бол тун бага шүү. Төрийн албан дотор бол бас тийм өндөр тооцогдохгүй гэж би хараад байгаа. Тэгэхээр тэнд одоо Америкт жишээлбэл Англид хуульчаар ажилласан бол үдэд би энэс 10 дахин өндөр цалин үнэлэмжтэй байх уснаа гэж бодогддгоо. Нэг тийч бодогдгоо шүү дээ. Тэр би надад бол Монголд ажиллах тэгээд нэтэж төрийн албанд бас анх ороход ерөөсөө одоо Эрдэнэс дэмжиж бас тэ энэ ажил санал болгосон бас одоо ч гэсэн их талархдаг. Тэгээд яг цалин бага гэж одоо тэ залуу хүний хувьд нэг тийм гомдлох гэхээсээ илүү тодорхой бас үр дүнд хүрчээ гэж бодоод ажиллаж байсан. Тэгээд бас нөгөө талаас бас оюутлогоо төсөл Монгол улсын эдийн засагт маш чухал одоо үр дүндээ төсөл. Тэгээд энэ төслийн бас яриа хэлцээний багт орж ажиллах гэдэг манас хуульч хүний хувьд бас нэр төрийн хэрэг. Тэгээд бас энэ одоо ажиллах боломжийг бас олгосонд нь бас миний хувьд бас тухайн үед ажлын санал тавьж байсан ерөнхийдөө оюурд их талархдаг. Мэдээж төрийн албыг бас бид нар бас албан хаагчдаа дэмжих, үргэлжлүүлж бас доктор сурчлалтаа ажиллахад нь төрийн албан хаагчдаа дэмжихтэйг заашгүй анхаарах шаардлагатай, цалин урамшуулыг нэмэгдүүлэх, нэгмийн баталгаагаар хангах тийм ипотекийн зээлийн хүртээмж гээд эдгээр асуудлууд дээр бас бид нар улсынхаа эдийн засгийг хөгжүүлж байгаа шийдэн. Дэгүүний бас нэг том одоо суурин авлигатай үр дүнтэй тэмцэхтэй. Тэгээд бас авлигатай тэмцэх чиглэлд бас засгийн газрын хийсэн бас ажлууд дээр бас иргэдийн хувьд бас их дэмжиж ажилласан би талархдаг. Тэгээд ерөнхийдөө оюу эрдний бас энэ том улс төрийн мандалал үргэлжлүүлээсэ гэж боддог. Тэгээд өмнө нь бидний хувьд ингээл ам дамжаал ярьдаг байсан асуудал сүүлийн 2-3 жилийн хугацаанд бодиттой баримтуудаар ил боллоо, нээлттэй боллоо, иргэд маань илүү их мэдээлэлтэй боллоо. Тэгэхээр эн чинь бас цаг өөрчлөгдөх юм маш том дохио болов уу гэж боддог. Ер нь одоо танай одоо хуульчууд одоо тэргийн салбарт ажиллаж байгаа одоо нийт хуулийн салбарынхны одоо ажиллах нөхцөл, цалин хангамжийн асуудал дээр ер нь танай ямар бодлого барьж байна? Хуульд дотоод хэргийн яамны харьяа 13 агентлаг байгууллага үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд 2023 онд бас засгийн газраас шийдвэр гарч манай салбарын бас тусгай чиглэлийн албан хаагчдын бас цалинг бас нэмэгдүүлсэн. Гэхдээ бас энэ цалинг бас үргэлжлүүлж бас эргэж харж бас ялангуяа бас манай орон нутагт томилогдож ажилладаг тусгай чиглэлийн байгууллагуудын албан хаагчдын хувьд бас тушаал аваал одоо тий томлогтод ажилладаг. Тэгээд тухайн орон нутагт бас тий бэлэн орон сууц байна уу, одоо амьдарч байгаа нөхцөл нь ямар байна гэдэг дээр бас одоо бидний хувьд бас судалгаанууд хийгдэж байна. Тэгээд манай яамн дээр бас нэг албан хаагч нэг орон сууц гэдээ бас орон сууцны одоо хөнгөлтөө хөтөлбөр бас хэрэгжиж эхлээд баггүй хугацаа өнгөрч байна. Тэгээд энэ хөтөлбөрийг бас хуульч дотоод хэргийн дэд сайд ахалж ажилладаг. Үүндээр бас ерөнхий сайд оюутны зүгээс бас их анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэгээд бидний хувьд бас зайлшгүй анхаарах ёстой зүйл маань орлогод нийцсэн орон сууцны бас хүртээмжийг нэмэгдүүлэх, зөвхөн ипотекийн зээл гэлтэхүү, төрөөсөн орон сууц, төрөөслөө дүрмжлэх орон сууц гэдэг ер нь бол албан хаагч болгоны бас хүсэл зориг адилгүй шүү дээ. Тэгэхээр бас олон хувилбарыг бас иргэдтэй санал болгох дээр анхаарч байгаа. Тэгэхээр бас барилга хутаагуултын яам дээр бол олон судалгаанууд гарсан байгаа. Ер нь одоо ингээд хуулийн байгууллагын ажиллах нөхцөл ер нь тун хүнд юм шиг харагддаг л да. Цаанаасаа одоо жишээлбэл тэр хүнд гэмт хэрэгтэй тэмцэхэд энэ хувцас тоног хөөрөмжийг нь хангах тал дээр бас төсөөс ер нь хангалттай зардал тусгаж өгч чадчихна. За энэ бол мэдээж бол салбарын яамдууд болгон ус байнга анхаардаг асуудал. Тэгээ манай салбарт цагдаа, хил хамгаалах, шүүхэн шийдвэр гүйцэтгэх, шүүх шинжилгээ, одоо гадаад иргэний харьяатын газар дотоод хэргийн сургууль гэдэг манай тусгай чиглэлийн байгууллагууд байдаг л да. Тэгээд бидний хувьд бас
албан хаагчтайгаа бас цалин урамшуул нийгмийн баталгаанаас гадна анхаардаг зүйл бол ажиллах нөхцөл ажлын ачааллыг бууруулахад анхаарах. Тэгээд миний хувьд бас яг өөрө хариуцаад ажиллаж байгаа 2-3 төсөл байгаа. Тэгээд яг нэг одоо тодорхой жишээ бол манай тусгай чиглэлийн байгууллагын богино долгионы радио холбоогоос шинжлэх бас төсөл явж байна. Тэгээд энэ дээр бас бид нар гадаадын бас байгууллагуудтай хамтраад бас төсөл одоо мөн зээлийн санхүүжилтээр бас тий төсөл хэрэгжүүлэх боломжийг судалж байна. Тэгэхээр бас хил хамгаалах байгууллага маань өмнө нь нисдэг тэрэгтэй одоо нисэх ангитай байсан. Тэгээд одоо бас энэ одоо альбиг одоо шинээр сэргийгээд бас нисдэг тэрэгтэй болох асуудлыг судлаад бас мөн одоо төсөлтээр бас анхаарал хандуулад ажиллаж байна. Төсөөс тодорхой хэмжээгээр дэмжлэг авна гэсэн үг үү? Нисдэг тэрэг авахд? Яг нь мэдээж бол бидний хувьд бол төсөв тайлуулах ачаал багтаагаар тэгээд илүү бас нөгөө одоо олон жилийн хугацаанд хувааж төлөгдөх байдлаар бас энэ одоо төслийг хэрэгжүүлэх асуудлыг судалж байгаа. Ерөн зүгээр яг Монгол улс бол одоо урд хилээ бол баталгаажуулаад нэгдсэн үсний байгууллагад бол бүртгэгдсэн. Тэгэхээр хятад улстай бол ямар нэгэн байдлаар хилийн маргаан гарахгүй гэж ойлгож байгаа. А тэгвэл одоогийн байдлаар бол хойд хилээ хараахан бас нэгдсэн үсний байгууллагад бүртгүүлээгүй. Одоогийн байдлаар Орос Улбаны улсын засгийн газартаа бас ингээд баталгаажуулах асуудал одоо яригдаад явж байгаа гэсэн энэ юу аль төвшөнд яв? Тэгээд энэ асуудал бол одоо яригдчихж байгаа. Тэгээд бас хамтарсан одоо Орос улбаны улстай хамтарсан одоо энэ хэл шалгахас ажил одоо ажлын хэсэг бас байгууллагатад ажиллаж байна. Тэгээд энэ тодорхой давтамжтайгаар бас бид бас хайтурштайгаа бас энэ ажлаа хийдэг. Тэгээд ер нь бол хилийн маргаан байгаа гэж ойлгож болохгүй. Тэгээд ер нь бол баталгаажуулах ажил бол одоо бас үргэлжлүүлж байгаа. Тэгээд ажлын хэсэг гарцаа ажиллаж байна. Мөн нөгөө талаараас энэ хилийн багнуудыг шинчлэх сайжруулах асуудал бас яригадаад багш гэсэн тийм. Хилийн багныг шинчлэх сайжруулах ажил бас үргэлжлүүлж байгаа. Тэгээ хилийн торон саадыг бас одоо сайжруулах ажил бол үргэлжлээд явж байна. Тэгээ манай бас хил хамгаалах байгууллага дээр бас тодорхой төлөвлөгөөний дагуу энэ ажлуудаас хөрөнгө оруулалтын төсөв батлагдаад жил болгон хийгдээд явдаг. Манай хойд өршөлтөд ч гэсэн асуудал яригдж байгаа. Тэгээ энэ бол бидний хувьд бол мэдээж одоо ингээд тухай бүр бол хийгдэж байгаа төлөвлөгөөний дагуу явдаг ажлууд байгаа. Тэгэхээр одоо энэ тавын шажилгааг бол та бас хариуцж одоо ажиллаж байгаа гэж би сонссон. Ерөн зүгээр энэ тавын шажилгааны хүрээнд ер нь одоо хідэн хүнийг одоо тэр шувуу ажиллагаагаар жишээлбэл гаднаас одоо баривчилж идэг юм уу? Одоо албатан авчирсан бэ? Тавын шажилгаа 2023 оны 2 сард Засгийн газрын тогтоолоор хэрэгжиж эхэлсэн. Тэгээд энэ тавын иш гэдэг одоо шүгэл, шүүр, шувуу, шилжүүлэн авах тэгээ шилэн гэдэг энэ таван ажиллагааны бас үрдэн бас одоо чамлахааргүй. Тэгээ хамгийн гол нь бас улс төрийн манлайлыг бас үржлүүлэх дээр анхаарах хэрэгтэй. Тэгээ таны яг асуусан энэ шувуу ажиллагааны хүрээнд бас ямар үрдэн байваа гэдэг авлигатай тэмцэх газраас бас өгсөн мэдээллээр бол шувуу ажиллагаа хэрэгжиж эхлээд одоо мөрдөн шалах ажиллагааны явцад бас гадаад улсад оргон зайлсан байсан 34 иргэнээс 11-ийг Монгол улсад бас эргүүлэн авчраад бас мөрдөн шалах ажиллагаас үргэлжлэх боломж бүрдсэн байна. Шувуу ажиллагааны хүрээнд нийтдээ гадаад оргон зайлсан одоо 34 байгаа гэсэн үү. Тэдрээс 11-ийг нь одоо албатан авчирсан юм байна. Тэгэхээр цаана 23 хүн хилийн чандад чөлөөтэй зугаалж явсан байна шүү дээ. Тэгэхээр тэднийг яаж олж авчрах вэ гэдэг дээр магадгүй одоо Интерполоор ирэн сурвалжлаад юм уу эсвэл одоо олон улсын тэр хуулийн байгууллагуудтай хамтарч ажиллах юм боломж байгаа юу? Нөгөө талаар тэр албатан авчирхад мэдээж тодорхой зардал гарна шүү дээ. Тэгэхээр энэ зардлыг яаж гаргаж байна? Энэ одоо асуудал дээр ялангуяа гадаадад бас орон зайсан этгээдүүдийг буцаан авчрах эсвэл гадаадад нуун дарагдуулсан эд хөрөнгийг илрүүлж бас буцааж авчрах асуудал бид нар бас дангаараа бол хийхгүй гадаад улсад байгаа ижил төстэй чиглэлийн байгууллагуудтай хамтарч хийнэ. Тэгэхээр гадаад улсад байгаа иргэдэгтэй буцааж авчрахын тулд бид нар одоо өөрсдөө шууд очиод одоо бариад ирж болох боломжгүй шүү дээ. Энд чинь бас тухайн улсын одоо хууль тогтоомжийн дагуу тухайн улсын ижил төстэй байгууллагуудтай хамтарч ажиллаж хэрэгцээ туслааны гэрээ байгуулах шаардлагатай. Тэгэхээр бас иргэцэн туслалцаа үзүүлэх одоо хоёр талд гэрээ байгуулсан улсууд байна. Монгол улс бас нэгдсэн үндэсний байгууллагын авлигатай тэмцэх конвенцийн гишүүн орон. Тэгэхээр бас энэ авлигатай тэмцэх конвенцийн хүрээнд бас хамтын ажиллагаанууд байна. Яг иргэцэн хоёр талд гэрээ байгуулахад те бас их цаг ордог. Тэгээ яг манай дээр бас те мөрдөн шалах ажиллагаан дээр яг ямар хэрэг дээр бас шалагдчих байгаа ямар иргэнийг одоо те бид нар ирэн сурвалжлаад байгаа. Тэгээ тухайн бас улсад нь байгаа эсэх энэ төргээд мэдээж агиох мэдээлэл солилцох үйл ажиллагаа явж гээд судлах үйл ажиллагаа явж гээд тэгэхээр их цаг ордог гэж хэлж болно. Тэгэхээр бас тийм хурдан хугацаанд одоо тий шийдэгддэггүй
авлигатай тэмцэх газар, прокурорын байгууллага, цагдаагийн байгууллага дээрээс хэрэгжиж байгаа төсөл бас нэгдсэн үндэсний байгууллагын хартам хэмт хэрэгтэй тэмцэх байгууллагаас бас төсөл хэрэгжээд яг энэ гадаадын ижил төстэй байгууллагын бас хүнтэй ажиллагааг өргөжүүлэх асуудал орцсон төсөл хэрэгжиж байна. Тэгэхээр миний хамгийн сүүлд сонссноор бол одоо Америк нэгдсэн улстай тэр эрхцүүнд тусалцааны гэрээ байгуулах ажил одоо үргэлжилж байна гэсэн. Өөрөөр хэлбэл одоо ингээд яг хаан байгаа тодорхой байгаа мөртлөө очиод ингээд албадад авчирыг гэхээр боломжгүй. Одоо тухайн улстайгаа заавал нэг аль бийсний хилцээ гэрээ хийх ёстой байдаг. Тэгээд тэр нь хүлээгдэгдэж байгаа учраас ингээд одоо асуудал удаашраад байна л гэсэн ойлголт төрсөн л дээ тий. Америк нэгдсэн улстай эрчим тус харилцан одоо тусалцаа үзүүлэх гэрээ байгуулах саналыг бид нар тавьсан. Тэгээ яг Америк нэгдсэн улсын хууль зүйн яамтаа 2023 оны 6 дугаар сард бас уулзалт хийсэн. Тэгэхээр Америк нэгдсэн улсын хууль зүйн яамнаас өгч байгаа санал нь танаа улс те заавал тэгж хоёр талт гэрээ байгуулах гэлгүүгээр яг эрүүгийн хэрэгтэй эрчим тусалцаа үзүүлэх чиглэлээр бие даасан хуультай болох тоо саналыг бас тавьж байгаа. Тэгэхээр бас заавалчгүй бид нар ингээд тухайн улстай тий хоёр тал гэрээ байгуулах цаг хугацаа үргэлжлүүлгээр би даасан хуультай болоод тэр бас хуультай одоо энэ эрүүгийн хэрэгт эрхцүүн тусалцаа үзүүлэх асуудлыг илгэнгүү илүү дэлгэрэнгүү ойлгомжтойгоор зохицуулах юм бол тухайн одоо тий дотоодын хууль дээр үндэслээд хамтарч ажиллах бас боломжтой гэдэг асуудлыг бол ярьж байгаа. Зөв миний санаж байгаагийнх нь 40 гаруй улстай эрхцүүн тусалцааны гэрээтэй гэж ойлгож ирсэн. Тэгэхээр одоо энийг цаашдаа нэмэгдүүлэхгүй бол энэ чинь гэмт хэргийн одоо илрүүлэлт албатан авчрах асуудал дээр бас хүндрэл учрах гээд байна тий. Тэгээ хуульд дотоод хэргийн яамн дээр энэ эрхцүү харилцан тусалцаа үзүүлэх гэрээг бас үргэлжлүүлж бас судалж байгаа ажлууд бол байгаа. Тэгээ бидний хувьд бас түрүүн дурдсан Америк нэгдсэн улс, Канада улс гэдэг бас тодорхой бас улсуудад хилцээр хийж эхлэх саналуудыг хөргүүлсэн. Тэгээ цаашлаад бол бид улс олгомдоо улс болгонтоо эрхцүү харилцан тусалцаа үзүүлэх гэрээг байгуулахад бас одоо тий орох цаг хугацаагаа бодоод өөр хамтын ажиллагааны ямар одоо төрлөөр байж болох уу? Олон талт гэрээнд бид нэгдэж орж байна тий. Тэгэхээр бас энэ асуудал бол яа манай яам дээр бол судлагтаа тавьж байгаа. Тэгээд олон улсын бусад бас гэрээнүүд байдаг. Бүс нутгийн ч гэсэн юм уу тий. Одоо тухайлбал одоо Европын зөвлөлийн одоо иргэний эрхт одоо тий хамтарч ажиллах одоо эрчим тусалцаа үзүүлэх гэрээ байна. Тэгээд нас олон талт гэрээнд нэгдэж орох асуудлыг бас манай яам дээр бол судалж байгаа. А зарим гэрээ бас нэгдэн ороход бэлэн болцсон. Улсын хурлын байнгын ороогоор бас хилцүүлэх асуудал хүлээгдэж байгаа ч асуудал байна. А тэгээд төрөнд дурдсан бас би даасан хуультай болох уугүй юу гэдэг асуудал дээр ч гэсэн бас оролцогч талуудтай судалгаанууд хийгдэж явна. 2022 онд одоо 2 орчим их найдтай гарууд төвөргийн бас одоо энэ төрөнгийг бас улсын төсөв төвлөрүүлсэн байна. 2023 онд олсон хөрөнгийг хураасан гэсэн үг. Хоёр ихний хөрөнгө. Тий одоо улсын одоо холбогдох төрийн байгууллагуудыг одоо хохирлгүй болгосон гэсэн үг. Нямбатар сайд миний ярьсанд орохдоо яг энэ асуудлыг хөндөж исэн юм а. Юу гэхээр одоо гинт хэргийн одоо улмаас олсон орлого шүү дээ. Одоо тухайн хохирлыг нөхөн барагдуулсан ч тийм үү. Тэгээ тэр олсон орлогыг юунд яаж зарцуулах вэ гэдэг нь тодорхойгүй байгаа учраас бид нэг нэг зохицуулсан хууль хэрэгтэй байна. Энэ хуулийг одоо улсын хурлд оруулах хэрэгтэй байна гэсэн. Энэ хууль ер нь улсын хурлд орж амжиж чинь үү? Энэ наврын чуулганаар батлагдах боломж байна уу? Тэгээ энэ хууль бол судлагдаж байна. Тэгэхээр бидний хувьд бас илүү ойлгомжтой тодорхой зохицуултыг бий болгосноор бас энэ ялангуяа авлига албан тушаалын гинт хэрэг үйлчлэлний улмаас бас нөхөн төлөөлсөн одоо энэ хохирлоо та ялангуяа гадаад улсад нуун дардулсан эд хөрөнгийг буцаан авчирснаар юу зарцуулж байгаа гэдгийг бас илтод нээлттэй болгосноо бас навлагтаа тэмцэж байгаа гэж байгаа ажил бас илүү үрдэнд хүрж байгаа нь бас иргэдэд бодтоогоор тий харагдах болов уу гэдэг бас давуу тал байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бол яамн дээр бол судалж байна. Тэг ер нь бол ингээд нийтд нь аваад үзэхээр бас навлагтаа тэмцэх чиглэлд бас ерөнхий сайд оюурдны бас гаргаж байгаа улс төрийн манлайл бас тодорхой үр дүнд хүрч байна. Бидний хувьд хууль зүйн дотоод хэргийн яамн дээр авлигын хэрэг үлдсэн бас этгээдэд ногдуулах ялын бодлогыг чангатгах хуулийн төсөл боловсруулж эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг улсын хурлаас 2022 оны 12 дугаар сард баталсан. Ялангуяа улс төрд нөлөө бүхий этгээд энэ төрлийн гэмтрийг үлдэх юм бол
бүх насаараа нийтийн албанд ажиллах эрхийг хасах, хорих ялыг 20 жил хүртэл хугацаагаар нэмэх гээд ерөөдөө ялын бодлого чангарсан. Тэгээс иргэдийн дунд шүүмжлэлтэй байсан хөө хилцэх хугацааг бас тооцох журмаас өөрчлөлт оруулсан. Тэгээ ер нь бол бүхэлдээ бас авлигын гэмтэрэг албан тушаалын гэмтэрэг үйлдсэн тохиолдолд бас хариуцлагыг чангатгасан хуулийн нэмэлт өөрчлөлт бол эрүүгийн хуульд орсон. Үүнээс гадна бас маш чухал хуулийн нэмэлт өөрчлөлт бол 2023 оны хаврын чуулганаар батлсан одоо ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль гэдэг байдаг. Тухайлбал хуульд заасан одоо улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, аймгийн засаг дарга нар гэж тодорхой одоо улс төрийн албан тушаалт эрхэлж байгаа. Бас этгээдүүд болон хамааралтай этгээдүүд нь одоо улсын төсвийн бас хөнгөлтөө зээлд хамрагдахгүй байх, хамааралтай этгээдүүд нь бас төсвийн хөрөнгө оруулалтын тэ тодорхой тендерт оролцохгүй байх гэд хүүхдүүд нь ч гэсэн одоо улсын зардлаар сурахгүй байх, гэд зээлээр сурахгүй байх гэдэг юм асуудал байх шээ. Одоо энэ ялангуяа бас бизнес эрхэлдэг одоо тэ хүний хувьд бизнесээ эрхлээд явах уу, улс төрд орох уу гэдэг бас сонголт хийхэд бас энэ хууль бас томоохон бас хөшөөрөг болох уу болов гэж бодож байна. Тэгэхээр энэ хууль бас хэрэгжээд явснаар цаашдаа улс төрийн одоо тий өндөр албан тушаалыг хувийн зорилгоор хувийн ашиг сонирхолд нийцүүлж ашиглахгүй байх бас томоохон бас боломж бүрдсэн. Тэгээд бидний хувьд бас нийгмээрээ нийтээрээ бас тий хариуцлага тооцож одоо анхаарал хандуулж ийж бас илүү их үр дүнд хүрнэ. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусчод ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлаа өгснөд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын хууль зүйн салбарт олон тулгымсан асуудал байгаа тийм үү? Тэгэхээр хүний эрхийг хангах, авлигалтаа тэмцэх тий мөн одоо цагдаа хууль хүчний байгуулгын ажиллах орчин, цалин, нийгмийн баталгаа гэдээ маш олон асуудал дээр бас та бүхэн өөртөө бас тодорхой тооцоо судалгаатай ажиллаж байгаа юм байна. Цаашдаа таны ахалж ажиллаж байгаа ялангуяа энэ одоо Рио Тинто буюу ойдлогоо компанитай одоо засгийн газрын зүгээс одоо Монгол улсын эрх ашигын төлөө одоо хилцээрийн ширээний хаарц ус энэ асуудал дээр Монгол улсын эрх ашигт нийцсэн хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх тал дээр амжилт гаргаарай гэж хүсье. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар хууль зүйн дотоод хэргийн дэд сайд солонго оролцлоо анхаарлаа нь өгсөн үзэгч та бүхэнд баярлалаа.